За ингээд хөрхөн бүлтүүшийнхээ төрсөн өдрийн бэлтгэл ажлыг эхэлсэн байна. Эхлэл ажил бол Стокгольм мос өглөөний 8 цаг бараг 9 цагт эхэлсэн баг тий. Тэгээ зарим нэгийнх нь бол 6 өнгөрөөгөө эхэлсэн байгаа. Чи бид нарыг юу бэлдэж байгааг мэдгүй л байгаа да. Муугдж явах гэж ямар хэцүү юм те. Яаж нуух? Хууль бусаар нууц муу тэмээгчээс аюугаа асуудалтай. Би бүр гүрийгээ дуучгаар руу ярихгүй бүр хэл хонлоо. Яг ярьчихаар л юм ярьчих гэж байгаа юм шиг санагдав. Ярихтаа янз бүрийн юм яриад байгаа. Тэгээд би сонсоогүй юм шиг цагаалаа. Нэг задарсан телевиг төрүүлээ дуулааш уучга. Яана Андрей юм шиг юм шиг. Чи юу хийж байгаа? Яана. Яна босоод ирлээ бүр. Oh my gosh. Yes, you can. I don't have to move. Just a kid. Story. Hey, look at this. Hey, Adrian. За одоо ингээд эхлээд decoration-одоо хийчихье те. Эхлээд чимэглэлээ хийгээд бүх чимэглэлүүдээ энэ тэндээ гоё гоё өлгөөд хөдөлөө ярьж хагаад тэгээд дараа нь хоол бол шорлог хийнэ. Шорлогны мах араас ирж байгаа. А салатаас шорлог маягийн салат байгаа. Тэгээд нийслэл салат хийнэ. А тэгээд бас жимсний шорлог хийнэ. А тэгээд ийм нөгөө нэг finger food байдаг шүү дээ тий. Ингээд талхан дээр toast-ын дээр ингээд ягаад ийм finger food-нууд бас хийнэ гэж бодож байна. Салат хийж нийслэл салатаа байна. Бүгдийг шууд орж ирэнгүүт нь юма бодуулаад тоолноо барай зөксөж явах юм аа. Тоолто барихгүй. Тоолто нөгөө нэг хамгийн сүүлд нөгөө бэлгэнүүд задлаа шүү дээ. За бэлгэн задлаад дуусаад за хөгөн бэлгэрэн шүү дээ. За тэгэхэд цаадах чинь нөгөө хүлээн шивнүүлээ тоолто өглөөс тэмдэг тэгэхэд тоолт авч ирэх. Окей. Гэж би бодсон шүү дээ. Эний хаш. Аа. Өөтон аа. Үй. Ийг болохгүй. Би шаруулах. Хурач. Yeah. You want to help me open the birthday hat? Чиний нүрийн тэн данда хөхөрч. Can I have birthday hat in my head? Yes, you can. I look so funny. Энэ арай их вэ наа? Амарч шүү. Дээр ерөөсөө мэддэггүй байсан. Биш энэ нэг ардын мод талаа болоод ч гэсэн сапсэрч. Энд нэг амар хол болцоох юм. Би таваа орсон.
Сайн байцгаана уу? Өнөөдөр Ууч Канагийн төрсөн өдөр байгаа болохоор бид нэр шинхэн влог хий гэж бодлоо. Тэгээд манай хадам ээж хөлцөө ирсэн байгаа. Сайн байцгаана уу? А охиндоо юу мэдчилмээр байна? За. Одоо миний охин чинь 34 нас хүрч байна. Тэгэхээр над 20 настайд би одоо охиныгаа анх удаа гаргаж ирсэн. Охиндоо болохоор одоо ээжийнхээ одоо энэ их үүрэг том ачааг дүүнэрээгаа болон өөрийнхөө амьдралыг юм сайхан авч явж байгаа дээд нь их баяртай байна. Миний охин цаашдаа өшөө цаашдаа ирч хүчтэй хүчтэй явах болтугай. Тэгээ охинтай хайртай шүү. Миний охин ч мундаг шүү. Ээж нь охиноороо маш их бахархдаг шүү. Хайртай шүү. Мэдчихгээ бичиж байна. Хата шавлага ингэ гоё анаа. Шавлага минь тогоо бүтсэн зүгээр. Ингээл дөрүүлээ ойчрлал ингээл. Хүлээгээл зогсцоо жин. Шарлаг энэ чи хийцгээж байна агаа нар. Вау, уста гоё өнөрч байна. Аа, хараа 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 хараа. Манай гүн жирж ийн. Ваа. Яна слава Яна. Мишке ямаас нэ. Нүү. Том холхоо коме. Яач. Оо, тэр Алексиг арай. Оо, чи хүмүүс сандраад гүцгий чинь. За, 1 2 3 үсрээр ээжих. Сүрприз үйл ажиллагааны бэлтгэл ажиллагаа бараг дуусчихна. Дууссан байна. Одоо эцсийн бүлэг чинь. Энд хамгийн том бэлгэнийх нь Русеттиг нь хийж байна. Анаа анаар. Ууч канаг ороод ирлээ. Амар амар аав. За би залхаас чи. Цагсаа. Үзэн палаж ич. Яраа сагараад. А чи юу ээ чихэ? Скотч арай юу? За ата өрөнд авах байна. Өрөнд авах байна. Өрөнд авах байна. Өрөнд авах байна. Ашка. Бигм авах байна. Ирүүл пас бололлаа. Okay.
Бичиж ямжааг байхад буудалч. За, сайн байна. За. Сайн богино хугацаанаас аюу айхтар байна. Тэгээд өнөөдөр энэ гоё өдрийг хуваацаар ирсэн та бүхэнд өндөр нь баярлалаа. Үрсэн баярлалаа. Бас энэ амар их ингээд тосорлоо таад байгаагүй энэ зүйлийг хэлж чадахгүй байсан. Тэгээд маш их баярлалаа. Тэгээд хайртай бас Хүрсэн өдрийн баярын мэнд төргий өдөр бүр хайраа гаргаж байгаатай байх юм. Үргэлж чичээж явах болно. Хайртай шүү. Хамгийн дөрөв байт ачтай баярлалаа. Халамжтай ямар ч цаг үед найзуудынхаа төлөө ингээд өөрөө болохгүй ч гэсэн найзуудынхаа төлөө ингээд босдог. Ийм хөрөнгөний мундаг охин төрүүлж өсгсөн таньд маш их баярлалаа. Одоо тэгээ группийг үүсгэн байгуулсан дээгээ баярлалаа. За тэгээ өнөөдрийг арын ядсанд ажилласан бүх хүмүүстээ баярлалаа. Тулгарчилж би тулгаадаа баярламаар байна. Тулгарчилж байгаа оюутандаа баярламаар байна. За хамтарч ажилласан Voicemod-аа баярлалаа. За тэгээ өнөөдөр чигээ бүжлэг хийсэн Бүжгадаа баярлалаа. Хоотыг хариуцсан Номиндаа баярлалаа. Номингийн маань ирж очих асуудлыг зохицуулсан Оногт
20 оны 6 сарын 15 ч. Яг номер дээр бүгэн ноосоо бичсэн ба. Тата яг уу. Тэ ямар юм ярих уу. За хойлоо энэ. За үүди үүди. Аа ингэ дүнхүү үйл ажиллагаа амжилттай. За уу цаа.